Сайн уу манхан? Ингээ блог эхэлцгээе. Одоо хичээлт явах гээд ингээ бэлтээд байж гин. Хичээлт явах гээд бэлтцэн. Тэгээ өнөөдөр блог хий гэж бодоод. Тэгээд энэ үйлрэл ер нь дуусхаас өмнө би нэг гоё кампусаа танилцуулах гээд харуулъя гэж бодоод. Тэгээд өмнө нь бол дандаа дулаахан үед байсан бол одоо жоохон өвөл болж байгаа хгүй юу? Хам болохоор өвлийн үйлрэлд манай кампус ямар харагдах нь сайхан дүрсчүүлж авъя гэж бодлоо. Тэгээд өнөөдөр тэ маань бүгдээрээ хамт байцгаая. А тэгээд жоохон эртэн гарч ич би танарт кампус аруулах юм ба штэ. За одоо гарцгаая. Би өнөөдөр зүгээр маш энгийн байх гэж байна. Ингээд өсчихсэн болно. Ямар сайн юм бэ энэ нар ардаа. Тэгээ гоё харагдаад байна. Уя. Кэдан 두 번째로 토론자는 문제와 무관한 발언을 해서는 안 된다라고 되어 있는데 가끔 가다가 보면은 토론 주제가 좀 엇나가는 이제 근거를 준비해서 제출하는 경우가 있어요. 다르기 시칠소에 글로 안에 처음에는 들어가는 건 어려운데 졸업은 너무 싫어. 그래서 어떻게 대학교를 다 가는데 공부하고 싶은 사람은 다 하지. 근데 졸업은 못해. 그래서 그 나라가 너무 부러웠거든요. 이거 인수분 애가 이렇게 대박이지. 이렇게 хичээл дууссан. Одоо хоол идэх гээ. Тэгээд би бодчихчих. Гэвэл аим гоо маратон идмээр санагдаад. Тэгээд одоо бүгдээрээ явж маратон идэв. Бичлэг хийж тоосон. Samsung-ийн талаар бүр амар удаан л ер нь 3 цаг шахуу суучих хэлээ. Тэгээд одоо би гарч юм идэх хэрэгтэй байна. Тэгээд би маратон ер нь бол та нар сэлцнийг харсан шүү дээ. Маратон идээд ер нь бол тэр хоол маач хүч шингээг байна. Тэнгүүт би дээрэс нь одоо манай гэрт байгаа юм гэвэл одоо жиг бүг юм хэмээ байгаад багхгүй. Тэгээд би жиг бүг юм идмэргүй зүгээр амар энгийн гоё гоё юм идмэрээ. Тэгээ махгүй юм мэдмээр юм гэх юм уу? Тийм болохоор гараад гойман авчраад тэг бүгдээрээ гоймын идэнгээрээ сайхан бүү хаалцгаая. А тэгээд нэг тасгал хий гэж бодлоо. Тэгэхээр миний бичлэг бүр ямарч сингүү болох гээд байна. Тэгээд тийч чсэн. Бүгдээрээ гарцгаая. Бүгдээрээ солонгосын пионижом орцгоё. Пионижом гэдэг нь 24 цагийн төрөс. Зэрэг гоёмын идэхэр шинтэнэ гоёмын. Яа, гоёмын ингэж юм ийм гоёмын гэдэг бүр амар утсан байна. Яа.
За одоо бичлэгээ дэгдэх нь миний нэг амралтын өдөр ингэч л өргөлдчих байна да. Амралтын өдөр ч байх уу тий. Хоосон яг таардаг шүү дээ. За ингэж орхичихвээ. Хэдэн минут болгохдаг юм бол? Гадаа харуулъя. Яа на утас амгаач хөөе. Ийм бай. Ваа. Гаймнгаа үлэх зураа бүгдээрээ юу их үү? За гаймн болчих хугацаанд бүгдээрээ гоё YouTube-ийн талаар ярьцгаая. Миний YouTube-ийн хувьд заяо. Ер нь аль би ингээд влог хийдэ штэ. Тэгээд баян влог хийгээд ах жоохон хэцүү санагдсан. Баян ингээд ингээд баян камертай байна гэдэг бас жоохон хэцүү. Тэнгүүт ингээд хүн чи яг ингээд нэг юм хийгээд тахаар өөр юм мэдээж тэрнээс ингээд өйдөх ч юм уу гарна штэ. Тэнгүүт би яг яг босон явдал гэж одоо хэлхэн зөв юм уу сая мэдэхгүй байна. Гэтээ ямар нэг гоё түүхийн талаар ч юм уу эсвэл нэг зүйлийн талаар тийм ярьдаг контент хий гэж бодож байгаа хгүй юу. Гэтээ би бол ерөөсө гимт хэрэг бол ярихгүй. Эсвэл энэ том том компаниуд байгаа штэ одоо тийм Dior ч юм уу эсвэл Starbucks ч юм уу KFC ч юм уу одоо ийм том том компаниудын яаж бүтсэн түүх ч юм уу иймэрхүү бичлэгүүд би ойрт амар хиймээр байгаа. Гэтээ би влог бол хийн. Оронд нь ийм ямар нэгэн контентийг ингээ бэлгээд хүрэх юм бол хамаагүй яг YouTube гэдгийг яг жинхэнэ миний одоо мэрэгч шиг юм альж шиг ингэж хүлээж авдаг болчдөг. Ингээ YouTube-ийнхаа тулд яг цаг гаргаад 2-3 цаг ингэ суугаад хичээл шиг ингэ те юм судлаад хийм гэдэг бас айгүй гоё өөр төвшний амар гоё намайг илүү тийм хариуцлагатай болгож өгч байгаа юм шиг санагдсан. Тэгээ тийм болохоор ягаад чи би ойр дэмрэхүү бичлэг хий гэж бодоод тэгээ дөнгөж сая яг тэр Samsung-ийн талаар бичлэг хийсэн. Тэгээд энэ бичлэг бас ямархуу хандлт авах нь бас харна. Тэгээд ямар ч бас хүн үзэхгүй сонирхгүй байвал бас тэгээд одоо бүгдээ гойгонгой хийцгээе. Тэгэхээр би гойгонгой сайхан усын усаа үрэдэрлээ. Би энэ тангууд жоохон гэрэл мутал гараад энэ заах. Хала. Я насчихвтэ би хасагддаг хүн шүү. За ингээд ингэж харагдаж байна. Гайгүй л дугаад. Яг усан байна. Тэгээ жоохон нэлцгээ. За хаах. Тэгээ эхлээд халуун ногоон хий заяа. Тэгээс би танарт нэг харуулмаар хаа. Түр ингэ тавьчих. Тэгээ халуун ногоон хий заяа. Би тэн амар халуун ногоотой идэх дурггүй. Гэхдээ халуун ногоо ер нь бол гайгүй идчихдэг төрлийн хүн заяа. Гэтэ бас заримдаа нэг идэж чаддаггүй ч юм шиг амар сонирм байгаа гэдэг юм аа. Чин. За ингэж харагдаж байна. Бичсэн байдлаар. Ингэж. Оо. Тэ бүгд нэрээ идсгэ. Мм. Оо маш. Ань энэ сандал жоохон жижиг юм байсан болов уу? Яа. Тэгээл нэг тэмэрхүүл байна да миний бичлэгний хувьд. Өөр сонин одоо юу юм бэ? Өөрч тань сонин байхгүй. Ана би нэрээ ард жингийн үзэхгүй одоо ш. Бүр айгаад. Бүр айгаад ингээд одоо зүхтаагаад их юм уу? Өө чаа халуун ногоо нэмээ. Я ям амар болчихоо яв. Бүрэчлээ. Нэг бихтэй халуун ногоо яг үндэ стресс үедээ иддэг шүү дээ. Хүмүүс ингэж би яг үндэ идчихтэй амар зовдөг заяо. Гэвтээ би идэх дуртай юм. Тэмүүд ингээ хамт идчихэж байгаа хүмүүс зовн зовн байж яах гэж идэдэг юм бэ гэд. Ийм хэцүү амир битэн идэлтэй гэд
Яагаад гэвэл тэр нь надад сонирхолтой. Хэцүү ч гэсэн нэг юм идээд тахаар гоё идэхтэй. Хм, очоо гоё. Энэ ерөөсө халуун дагалттай байхад болцсон юм байна шүү дээ. Намайг дээр үд идэлүү байхад энэ соус бол бүр тэтгэн туслахыг хийгээл бүр амар халуун дагалттай болд усхгүй. Тэсэн чи өөрчлөгдсөн байна. Халуун болчих сүлжин. Би танд нэг юм ярьж хөө. Би ингээд дээр үд бараг одоо 9-р ангитай юм уу? Найдтай хамт хэн нь илүүсэй халуун дагаа идэх нүгэд одоо яг энэний хамгийн халуун дагаатай нь гэж штэ. Тэрийг ингээ хийх гэх хамт биш юм шиг ингээ хамт идэгчээс ахгүй юу? Тэгээ ингээ амар найр болчаад ингээ за хамгийн түрүүнд идсэн нь ялан шүүгээд тэр нэгнийхээ нэг хүслийг биелүүлэхээр ч илүү нэг юм бооцоод тавьчихсан даа. Тэгэл амар сонирхолтой юм болох юм болов уу гэж бичлэг мичлэг хийвэл тэгэд идсэн чи манай найз шууд бүгдийн амрууга хийсэн. Тэгэл бүгдийн амрууга хийгээд дусчихт юм да. Тэгээ би бүр ингээд дараг уурлаа зэ. Гэж хичнээн ингээд ялах төрүүлж идсэн нь ялах ч үйсэн жоохон хөвчлөлтэй байж болтгүй мүү гэд би тэгчээснэ амар санаж байна. Тэг амар инээдтэй зэ манай найз ядчихтал нь юмиг бүр ингээд амар ингээд сайн иддэг хгүй юу? Ер нь л ингээд бүгдийн амрууга ингээд жигхтэй амирсан гэх юм уу? Тэгэл яг барыг тэр үедээ яг иймэр нь ингээд тэгэл бүгдийн амрууга ийгэл зажлаа иддсэн. Тэг юм мэдээж халуун ногоотой байсан л та. Гэтэ энэ дараа нь ингээд яригийн сонсонгууд зүгээр удаан зовморгүй исэн гэсэн. Гэв ингээд сайн тэр санаанд ороод. Үнэх тайм гоё олчиж өгдөө нэр аа өдөө үзээрэй. Нээр гоё олчиж. Нэг гоё оройн ял болсон. Аама гоё юм. Яа, халуун дотор дээр энэ гоё ихгүй юу? Ингээ. Зүчсэн сонирхолтой. Инза бүгдээрээ одоо би хувцас солиод нэг дасгал хийцгээе. Тэгээ эндээс нэг рандом болоод тэгээ хий. Эний юу юм? За ичин нэмэр. Роори мари. Би энийг амар хийдэг үзсэн шít. Нахан. Энэ хитэ үнэхээр үрд үнтэй санагцсан. Энэ амар хийдэг гэж заа ёо. Би бүр. За ич. Ямар бичлэг. Юу ч гэсэн би эхлээд энийг хийж үзэх гэзээ. Thank you.